Google биш өөртөө идэг. AI-д биш логикдоо идэг. Википедиагаас илүү чухал нэг зүйл бий. Тэр бол яагаад гэж асуух чадвар. Харсан бүхнээ асуултаар сольж, мэдсэн бүхнээ задлан шинжилдэг хүмүүсийг мэдлэгт дурлагсад гэдэг. Тархиа асаа. Энэ бол нууцлаг зүйл биш. Харин бидний одоогоор бүрэн тайлбарлаж амжаагүй үнэн. Манай эртний өмнөх 3000-аас манай эртний 500-аад үеэс Гиппократ сэтгэгч нь тархийг сэтгэн бодох мэдрэхүйн гол төв болохыг онцсон хамгийн анхны сэтгэгчдийн нэг. 1543 онд Андрес Визали гэх хүн нь De Humani Corporis Fabrica гэх номдо хүний тархи болон амьтны тархийг ялгаж нарийн дүрсэлсэн байдаг. 19-р зуунд Францын эмч Пол Бракан хэл ярианы чадварыг хариуцдаг тархины хэсгийг тодорхойлснороо хүний тархи хэсэг тус бүр нь өөр үйл ажиллагааг зохицуулдаг гэдгийг баталж гаргаж ирсэн байдаг. Үүний дараагаар 20-р зуунд тархины идэвхжлийг тодорхойлох боломжтой маш олон төрлийн төхөөрөмжийг бүтээсэн тухайлбал fMRI, EEG гэх мэтчлэн үүнээс гадна маш олон төрлийн төхөөрөмжийн тусламжтайгаар судалгаа шинжилгээ хийн бидний мэддэг тархи судалтай холбоотой бүх мэдээллийг бидэнд хүргэж ирсэн. За ер нь электроэнцефалографи тархины захилгаан бичлэг гэдэг нь тархины үйл өтгөгч байдал буюу тархи яаж ажиллаж байна гэдгийг үздэг ийм шинжилгээ. Одоо электрофизиологийн шинжилгээ гэж явдаг. За гол зорилго нь болохоор тархины үйл өтгөгч байдлыг үзэн нэгдүгээр, хоёрдугаарт нь одоо хүн уналт ухаан алдтын үед янз бүрийн уналтын юм байна уу? Даталтын юм байна уу? Оншийг тодруулах зорилгоор хийдэг шинжилгээ байгаа. Хүний тархийг дээрэс нь харах юм бол дундуураа зааглагдсан хунаастай байдаг. За энэхүү хунаас нь зүүн болон баруун тархийг хооронд нь ялгаж өгөхөд тусалдаг ба хүний зүүн тархи нь аналитик лог сэтгэлгээтэй холбоотой байдаг бол хүний баруун тархи нь бүтээлч дүрслэг сэтгэлгээтэй илүү холбоотой байдаг. Мөн сонирхолтой баримт гэвэл хүний баруун тархи нь хүний биеийн зүүн талыг удирддаг бөгөөд хүний зүүн тархи нь хүний биеийн баруун талыг удирддаг байгаа. Тархины гадаргын сүүлцэг их нуглаас нь 1-3 см-ийн зузаантай байдаг бөгөөд энэхүү нуглаас нь бүдүрэх тусмаа танин мэдхүйн чадвар сайжирдаг гэж судлаачид үздэг. За тэр хүний тархинаас бол 4 төрлийн долгион ялгарч идэг. Тэр долгионыг одоо өсгөж бичиж байгаа гэсэн үг. За нэгдүгээр долгион нь айлт долгион гэж. Айлт долгион болохоор зэрэг хүн нүдэн анаад 50 байх үед илэрч идэг. 8-аас 13 гэрс давтамжтай долгионыг айлт долгион гэдэг. Хүний тархийг хэд хэдэн хэсэг болгож хуваадаг. Үүний нэг болох frontal lobe буюу тухны дэлбэн, temporal lobe буюу чамархайн дэлбэн, мөн partial lobe буюу зулайн дэлбэн, мөн occipital lobe буюу дагсны дэлбэн гэж 4 дэлбэнд хуваадаг. Эдгээр 4 дэлбэн тус тусдаа өөр гэсэн үйл ажиллагаатай байдаг. Тухайлах юм бол тухны дэлбэн танин мэдхүйн үйл ажиллагаа буюу өөрийгөө удирдах, асуудлыг шийдвэрлэх, төлөвлөх, зохион байгуулах гэх мэт зүйлийг хариуцдаг бол хүний чамархайн дэлбэн сонсголын мэдээллийг боловсруулан хэлийг ойлгох ба үг ярих үйл явцанд илүү их оролцдог байгаа. За тэгвэл үлдсэн 2 дэлбэр нь яг ямар үйл ажиллагааг зохицуулдаг вэ гэвэл хүний энэ дагсны дэлбэр нь тархины үндсэн харааны мэдээллийг боловсруулдаг төв ба нүднээс ирсэн мэдээллийг хүлээн авч өнгө, хэлбэр, царай, орон зайг танихад тусалдаг. Мөн хамгийн сүүлийн дэлбэн болох зулайн дэлбэн нь биеийн янз бүрийн хэсгээс ирсэн мэдээллийг хүлээн авснараа орон зайн баримжаалах, унших, бичих, мөн биеэс ирсэн мэдрэхүйн тохиог тайлбарлахад тусалдаг. Энд харагдж байгаа энэ шар зүйл нь бага тархи бөгөөд тархины гуурсаараа дамжуулан мэдээллийг захын мэдрэлийн системээс мэдээллээ тархиндаа илгээдэг байгаа.
Nervous system буюу мэдрэлийн тогтолцоо, төв мэдрэлийн тогтолцоо болон захын мэдрэлийн тогтолцоо гэж хоёр үндсэн хэсэгт хуваагддаг. Төв мэдрэлийн тогтолцоонд нь нугас болон тархи багтдаг бөгөөд нугас нь гавлын ясны арын хэсэг буюу толгойн ар хэсгээс эхлэн биеийн дунд хэсэг хүртэл сунсан мэдрэлийн эдийг хэлэх юм. Нугас нь тархи болон биеийн бусад хэсгүүдийн хооронд хөдөлгөөн болон мэдрэхүйн дохиог дамжуулах үүрэгтэйгээр оршдог. Захын мэдрэлийн тогтолцоо нь биеийн хэсгүүдийг тархитай холбодог мэдрэлийн сүлжээ бөгөөд энэ нь бидний гар, хөл, нүүр болон биеийн хэсгүүдийг тархи болон нугастай холбож өгдөг. Жишээлбэл гар ямар нэгэн халуун юмд хүрэх юм бол бидний тэр мэдээлэл шууд төв мэдрэлийн тогтолцоолоо дамжиж буцаад тархинаас бид рүү гараа хөдлөх гэсэн хариу дохио илгээдэг. Дараагийн нэг сорил нь болохоор амьсгалуулах сорил. Хүний гүнзгий амьсгалуулад 2-3 минут гүнзгий амьсгалуулад бичдэг сорилын үеийн бичлэг гэж байна. Хүн ингээд удаан гүүхэр яадын хэр хүчилтөрөгчийн хангалт ихсээд CO2-ийн хангалт муудан штэ. Яг тэрнтэй адилхан их удаан хүн гүүхэр зэрэг бахардаад тэр мухаа оргоод бөөлчих гээд юм болдог. Одоо тийм нөхцөл байдлыг үүсгэж эмгэг долгионуудыг илрүүлж ийн гэсэн үгэн сорил маань. Захын мэдрэлийн тогтолцоо нь мөн 2D ангилдаг бөгөөд үүний нэг нь соматик. Соматик тогтолцооны хувьд гадаад орчноос мэдээлэл төв мэдрэлийн тогтолцоо руу хурж улмаар тархинаас бусад булчин руу хариу дохио илгээдэг. Автомат мэдрэлийн тогтолцоо нь мөн дотроо хоёр ангилагддаг бөгөөд энийг симпатик болон парасимпатик гэж хоёр байдаг. Симпатик тогтолцоон хувьд бидрийг стресстэн эсвэл аюул орцсон үед илэрдэг бөгөөд энэ үед бидний биед тэмц эсвэл зүхт гэсэн байдалд шилждэг байна. Харин парасимпатикийн хувьд үүнээс эсрэг бөгөөд бидрийг илүү биеийг тайван байлгаж, амар байлгаж, хоол боловсруулах явцыг дэмждэг байна. Ийм мэдрэлийн тогтолцоог тэнцвэртэй байх нь бидний тархи болон нийт биеийн үйл ажиллагаанд нэн чухал ач холбогдолтой юм. Хэрэв мэдрэлийн эсүүд буруу амьдралын хэм маягаас болон устдаж үгүй болоход үүнийг нөхөх шинэ эсүүд үүсгэхэд маш олон жилийн хугацаа шаардлагатай. Иймээс бид одооноос тархиа хайрлах, хамгаалах мөн өдөр тутмынхаа амьдрал хэм маягаа хадгалж үлдэх нь бидний тархиндаа болон биендээ хийж болж байгаа асар том хөрөнгө оруулалт юм. Тархины захилгааны бичлэгийн үг одоо гэмтлийн үед ямар байх вэ? Судасны өвчтөй хүн ямар байх вэ? Энтэр гэсэн маш олон тийм судалгаа болгоно биелтэй. Тэгээ явж хамгийн сүүлд бол ер нь тархины захилгааны бичлэг бол унал датал ухаан алдалт тэрэнд хэрэглэхэд оновчтой тийм үед хэрэглэнэ л гэсэн заалт өгдөлтөө. Гэтэ яг зөв өөр өвчнүүдийн үед бас бичиж болно. Тэрийг бол мэдрэлийн юм шиг үзэж байгаа да энэ хийх юм байна хийхгүй мэн гэдгийг шийдэж өгнө шүү дээ. Бага тархи тархины залгамж медула гэх гурван хэсгийн тусламжтайгаар хүний амьдралын амин чухал хэсэг болох амьсгалах, зүрх цохилох, мөн тэнцвэртэй байх гэх мэтчлэн эдгээр зүйлийг зохицуулж байдаг. За жишээлх юм бол хүн төгөлдөр хуур тоглож сурж ийн гэж бодъё л доо. Тэгэх юм бол хүний бага тархи идэвхжиж эхэлдэг. Хэрвээ эдгээр нь ямар нэгэн байдлаар доголдох юм уу алдагдаж эхлэх юм бол хүний энгийн амьдрал сөргөөр нөлөөлж эхэлдэг байгаа. Тархиа хамгаалах энгийн арга замуудаас хуваалцъя. Мэдээж нэгдүгээр эрүүл хооллолт, тархи ердөө биеийн массын нийт 2% эзэлдэгч маш их эрчим хүч хэрэглэдэг бөгөөд нийт энергийн 20% хэрэглэдэг байна. Иймд маш их энерги дэх учраас тархид маш шин тэжээлтэй хооллолт хэрэгтэй. Эдгээр хооллолт нь загас, гүзээлзгэн, нэрээс, бүхэл өр, мөн цэцэг байцаа зэрэг ордог бөгөөд эдгээр нь омега 3, витамин С, витамин К, мөн антиоксидантаар баялагдвал тархины шин тэжээлийг хангаж хэвийн үйл ажиллагаа явуулахад чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Хоёрдугаар, стрессээс зайлсхийх. Хроник буюу урт хугацааны стресс нь их хэмжээгээр кортизол ялгаруулдаг бөгөөд энэ нь тархины анхаарал төвлөрөл, ой тогтоол, шийдвэр гаргалтанд зөргөөр нөлөөлдөг. Үүнээс үүдэн шинэ мэдрэлийн ус үүсэх явцыг удаашруулдаг байна. Тиймээс бид нэр өдөр тутмын амьдралдаа стрессээ бууруулах хэм маягийг хэвшүүлэх нь зүйтэй. Гуравт чанартай нойр. Сайн нойр авснаар бидний тархийг амрааж мөн өдрийн турш хоримтлагдсан хортой бодисыг биеэс гадагшуулдаг байна. Хангалттай нойр авч чадахгүй улмаас бидний тархины эсүүд стресстэж, улмаар мэдрэлийн эсүүдийн хоорондох холбоо суларснаар бидний анхаарал, шийдвэр гаргалт, сэтгэл санааны тайван байдал, докторгүй байдалд хүрдэг байна.
Дөрөвдүгээр тогтмол дасгал хөдөлгөөн. Бид нар өдөр тутмын амьдралдаа тогтмол дасгал хөдөлгөөн хийснээр энэ нь бидний тархины цусан хангамжийг сайжруулж мөн шин эс үүсгэхэд нөлөө үзүүлдэг байна. Өдөр тутамдаа бид нар алхах, сэлэх, гүйх зэрэг аэробик дасгалуудыг хийснээр энэ нь бидний анхаарал төвлөрөл, ой тогтоол, сэтгэл санааны тайван байдалд эерэг нөлөө үзүүлдэг байна. Мөн судалгаагаар 12-7 хоногийн турш өдөрт 30 минут дасгал хийх нь мэдэгдэхүй зөөрчлөлт авчирдаг гэж үзжээ.